Өдөрт та бүхэнд шинэ хөгжлийн мэндийг хүргэе. За шинэ 7 хоног эхлэж байна. Өнөөдөр сэтгэлд өдөрт та бүхэнд шинэ спортын талаар мэдээллийг тасаа сургалтыг хэрхэн хийдэм бэ гэдгийг бол үзүүлэх болно гэдгийг хэлье. За энэ 7 хоног надтай хамтраад хувь сахиулахыг сургуулийн багш, пауэрлифтингийн дэлхийн аварга, дэлхийн цагдаагийн одоо олимпийн аварга, олон улсын хэмжээний мастер, цагдаагийн ахлах тэслэгч Алтан Баган та бүхэндээ пауэрлифтингийн спортын талаар хэрхэн бэлтгэл сургалтаа хийдэм бэ гэдгийг бол үзүүлэх болно гэдгийг хэлье. Юу түрүүн таны өдрийн мэндийг хүргэе. За. Өрлөг үйлээ авч одоо хамтдаа 1-7 оногийн турш намайг бас тасалжуулахаар бэлтгэл хийлгэхээр хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд хоёлаа эхлээд бэлтгэлтэй орохоос өмнө ерөнхийдөө пауэрлифтинг гэдэг нь өөрөө дотоод хэдэн төрөл байдгийг, пауэрлифтинг гэдэг нь өөрөө бас одоо спорт ямар төрөлд нь оролдож байна те. Энэ талаар яриа хэлчих те. За. Пауэрлифтинг спорт нь бол ерөнхийдөө бол хүчний төрөл байгаа. Хүчний спорт, цэвэр үйл хүчний спорт байгаа. Тэгээд пауэрлифтинг спорт нь дотоод 3 төрлөөр ангилагддаг. За, нэгт нь бол штангтай суулт, хоёрдугаар төрөл нь бол штангтай хөдөлж шахад урвт нь штангтай газраас гэсэн юм гурван төрлийн ангиллаар цохон боглогддог юм удаа тэмцэн. Гурван дан цохон боглогддог төрөл байна. Хүчний спорт гэхэл мэдээж хэрэг одоо яг таны саяны хэлсэн гурван төрөл дээр хин хамгийн хүнд ингээд одоо шахаж татах төл суух бай гэдгийг хэл үзнэ гэсэн үг үү тийм. Ер нь бол тийм. Хин одоо жорстинг гэсэн одоо яг биеийн жингээрээ оролцдог байгаа. Дэлхийд төр өөрийн стандарт юм жингээ ангиллууд, одоо насны ангиллууд, эмэгтэй хэрэгтэй төрлөөр цохон боглогддог. Төрөндөө ерөөсөө ингээд оролцоод явж байна. Таны хувьд одоо ямар жинд нь одоо ямар ангилалд нь дэлхий оруулжсан бэ? За миний хувьд бол хасгар килограмм жинд насан туршдаа ангилалд насанчтай ангилалд төрүүлжсэн. Сая бас одоо дэлхийн цагдаагийн олимпийн аваргад оролцоод оролцоо гэсэн чинь тий. Тэгсэн. Тий. За давхар бас үзэгчдийн хамнаас баяр хүргэе. За баярлалаа. За ингээд хоёлаа шууд эхлэлтэд орох уу? За энэ 7 өдрийн турш үзэгч та бүхэндээ зориулаад пауэрлифтинг спорт гэдэг юм байна. Ямар одоо хүчний спорт байх юм? Дээр нь тамирчдын хэрхэн бэлтгэл сургалтаа хийх юм бэ гэдэг бол бас өөр юм биер мэдэрч үзүүлэх нь байна. За би ч одоо хүч одоо моо гэх юм цаашаа сайн гэх юм цаашаа тэгэл одоо бусдын л адил та. За. Сая нь бол ерөөсөө штангтай суултын хөрөмж байна. Энд дээр бол ерөөхдөө бол штангтай суултыг үл хийж байна. За эхний хичээл бол штангтай суулт. Штангтай суулт. Штангтай суулт бол ерөөсөө пауэрлифтинг спортын үндсэн нэг төрөл. Штангтай суулт нь ерөнхийдөө бол биеийн одоо хөлний хүч, нурууны хүчийг бол одоо сайжруулж одоо хөгжүүлдэг байгаа бол чухал үү. За эхлээд би халах уу те. За би халах. За наашаа. Хөлнөө мөрний хэмжээтэй сайн те. Айрууд дэше амьсгаагаа ав түгжээд суугаа босгохтой амьсгаа гаргана. Амьсгаа гаргана. Нэг. Хоёр. Гурав. Гурав. Ав. Гурав. Зав. За, ерөнхийдөө болоод штангтай суултыг болоод ерөнхийдөө дандаа 20 гол буюу одоо 20 голноос эхэлж халааж тэгээд дэшегээ одоо штанг дисгээ нэмээд ингэж жингээ нэмээд явдаг байгаа. Тухайн халах хүртэл жиндээ халчаад дараагаар нь тэмцэн дээр бол одоо 3 оролт хийж үзэлдэг байгаа. Тэгээд тухайн бол халсан жиндээрээ 10 юм 20 нэмээд эхний оролтоо цагаалж тэгж одоо оролцдог байгаа. Тэн дээр нь суух тоон бас чухал байх эсвэл нэг л удаа суугаа бас. Нэг л удаа сууж басна. Нэг удаа 3 оролт бий. Түүн дээр одоо нэг хамгийн хүнд суусан жинг одо тооцно гэсэн тооцож түнд одоо медаль баримт шалгалтаа. За мэдээж яг мэрэгжлийн тамирчид бол бас одоо арай өөр төхөөрөмжлөр хийд. А битэрийн хувьд бол бас одоо миний хувьд өөр мэрэгжлийн тамирчин биш учраас одоо аюулгүй байдал талаасаа тий. Ингээд болтой байгаа учраас одоо штанга алдах гэдэг нь төгжээг хийдэг ч гэдэм үү тий. Ингээд аюулгүй байдлаас байгаа гэдэг бас хэрэгтэй шүү дээ. Төрлийн төхөөрөмжнүүдээр ингээд хийж байгаа гэдэг бас одоо хэлхэн зүйтэй байх гэж бодож байна тий. За одоо тэгэхээр яах хэвээр. За одоо хоёлаа жингээ жоох нэг юм байна гэсэн. Одоо 10 кг диск. 10 кг диск гэж үү. Хатагч юм байна. За. За одоо 40 кг болсон. 40 кг болно. Ингээл жингээ нэмэл яваад. Жингээ нэмэл яваад гэсэн. Хэд үйл бол одоо 4 суух болно. Энэ 40 кг дээр тий. 4 удаа. За. 2 үйлөө бол мөрний хэмжээтэй байрлуулна. Хэрүү дэше амсгаагаа аваасаахан дүгжээд нуруу хотгор таа цааш шилээд өвдөг дүгжээд хоёр гарыг бол гүйцэд чан гатгсан байна голоо. Оч нэг. Хоёр. Гурав. Аав.
40 кг бол өөрчлөж юм бол хөнгөдөж байна. Хөнгөдөж байна. Тэр хоёр тоо нэмэх үү? Штанга дисгээ нэмээд 60 кг болгоё. Одоо ер нь пауэрлифтингийнх бол тамирчдын бэлтгэл сурвалтаа хийхэд ингээл жишээлбэл ингээд одоо энэ суулт байлаа гэж бодоход яг л энэ дасглаал ингээл жинжингийн нэмээд. Тэг нь яг л ерөөсөө нэг суултын төрөлд оролцож байгаа учраас энэ дасгалынхаа энэ одоо төрлийг л одоо давмгач хэрэгтэй давмгач хэрэг. Тэгэхээр энэ нь бол ерөнхийдөө үндсэн ерөөсөө хөлний хүч, нурууны хүчийг сайжруулдаг. Учраас ер гол энэ дасгал. Энэ дараагаар нь бол энэ суулт агсан ерөнхий туслах булчингийн дасгалуудыг үүсгэж болдог. Аа зөв. За. За энэ нь бол та 2 суугаад 60 кг. 60 кг. Хөлөө мөрний хэмжээтэй байгаад өвдөг төвчээд нуруу чанга эрүү дэшээ хоёр гараас хатгаад амсгаагаа ав төвчээд он хоёр заав. Зээ. Ер нь ингээд тамирчтай үед ингээл ч ингээд нэмсээр байгаа л ер нь хит хүртэл явах уу? Бэлтгэл дээр хийх нэг амжилт нэг өөр яг тэмцээний үеэр тэмцээн дээр хийх өөр хийх өөр болчтой баг тий. Бэлтгэл дээр бол ер нь тэмцээн дээр хийх амжилтаас илүү даац, илүү ачаал үг бол авдаг байгаа юм гээд байгаа. Тэгжээж тэмцээн дээр бол одоо яг тоочны техникийн үзүүлэлт тухайн шингээ өргөж авдаг техникийн үзүүлэлтийг хийж. Тэр ер нь бэлтгэл дээр бол одоо миний хувьд бол одоо штангадаас суулт бол 370 кг-д бол сууж исэн. 370 кг-д сууж исэн. Тэгэхээр миний хувьд бол одоо 370 кг-ыг яг одоо тэр олон улсын төвшөнд 3 шүүгчд тооцоолохын тулд тэр техникийн гүйцэтгэлийг 100% ирүүлэхин зүйл бол бэлтгэл дээр үр дүнд 390 кг удаа даац ачаал авч тухайн жингээр ачаал авч ийж тэр 370 кг бол 100% техникийн чадна гэдэг нь тэр үзүүлдэг байх. Батлан л гэж байна шүү дээ нэгсэн доо тий. Харуулж дээ гэсэн биш тий. За тэгэхээр жингээ нэмээд 80 кг болох уу? За тэгээ. 360 гэсэн чинь миний дүнгийн 60-аас эхэлж шүү дээ. А 80 кг бол нэг суугаад басъя. Тэгэхээр энэ суух одоо юу нүхтэй очиртай болно. Одоо ямар ч суултан дээр бол одоо тийм дутуу суулт, гүйц суулт гэж юмнууд байдаг л да. Грац. Тэр олон улсын яг төвшөнд бол энэ суултын грацыг нь тодорхойлсон байдаг. Олон улсын төвшөнд пауэрлифтинг спортоор суултын төр өрсөлдөж амарч яг ямар техник, ямар хэмжээнд суух хэвээр байх гэдэг нь бол одоо нөгөө доош суух суулт зохицуулаад өгсөн байна. Тэр ерөнхийдөө бол яг фитнес хийж байгаа тамирчид бол дутуу сууж байна. Пауэрлифтинг спортын тамирчид зааш гүйцсэн. Гүйцсүултыг яг ямар байдлаар хэмждэг юм бэ гэхээр за ерөнхийдөө хүн мэдээж хөлөндөө мөрний хэмжээтэй зай авна. Мөрний хэмжээтэй зай авч байгаа утга нь юу юм бэ гэхээр өөрийнхөө биеийн жинд тааруулж зай авдаг байгаа. Биеийнхаа масанд. Ерөнхийдөө бол таазныхаа өргөн нарийн тааруулна гэсэн. Тэр таазныхаа одоо өргөн нарийн тааруулахаар таазнаасаа бол хараа хөл бол гадна талд байна гэсэн. Таас чөлөөч доош суугаад одоо энэ гүйцэд орох хэмжээнд тавина гэсэн. За тэгээд таны хувьд дараа жоо хаалтвч. Хасаа. За. Тийм. Араж байгаа. За амирхөө байталтай. Цагаад тэгээд доороосоо бол өвдгөө түгжээд өнөр таазаа түгжээд нуруу хатгар. Цээжиг бол 15 градусын алуутай өргөж байгаа байж болох шиг. За штангийг бол мөрөндөөгөр ингэж дамлдуу зал мөрөндөөгөр дамлдуулж үүрсэн байталтай авж болно. За гар бол мэдээж хол ойрон бол өөрийнхөө өөрийнхөө эвтэхнэр аавд. За энэчнээс мэдээж штанги аваад зогслоо гэж бодоход амсгаа аваад түгжээд битүмжлээ бие битүмжлээ аваад дараагаар нь одоо шүүгч старт команд өгөхөд дараагаар нь биеийн айл нэг хэсгээр одоо үйлдэл хийж эхлэх хэрэгтэй. Тэр үйлдэл нь хамгийн зөв үйлдэл нь яг хаанаасаа хийж эхлэх хэрэгтэй юм бэ гэхээр яг одоо штангтай суултад хүн чинь авцсан байдаг гэж бодход бол таазнасаа сууж эхлэх нь гэсэн. Одоо гурван төрлөөр сууж болдог л доо. Цээжнээс эхэлж болдог шүү. Цээжнээс доош ингэ сууж болдог. Эсвэл таазнасаа суудаг. Эсвэл өвдөгнөөсөө сууж эхэлдэг. За пауэрлифтинг спорт бол хамгийн зөв суулт нь бол таазнасаа хийхсэн. Таазны түгжээг одоо ерөнхийдөө мултлаад тэгээд доошоо суухад бол 100% одоо техникийн гүйцэтгэлийг зөв харуулж чадна гэсэн. За ингээд доошоо суухад бол одоо нөгөө нэг дутуу суусан одоо гүйц суусныг яаж алдах гээд өвдөгний нүднээс ташаан толгоо доошоо одоо парилла доошоо орсон байх хэрэгтэй гэж. За ингээд доошоо лав суугаад дараагаар дээшээ бол зүтгэж басна. За ингээд зүтгэж босох явцуд бол ерөөсөө ямар нэгэн байдлаар гацах юм уу буцаж алдах үйлдэл хийлгүүгээр нэгэн жиг дэшиг нь зүтгэж болсон. За тэр үед бол тооцно гэсэн. Өөр ямар нэгэн хөдөлгөөн
ингэж босохгүй нь шүү дээ, тий. Яг хөө тасралтгүй яг тэмүүлсээр тэмүүлсээр босч болно. Энд дээр одоо нэг чичиргээ үүсээ ч юм уу гацалт дээр ингээл үүсэх юм бол ерөөсөө орол тооцогдсон болно гэсэн үг. Аа. За 80 кг доош ууж үзье, тий. Асаха хөлөөд өгчээд таас өгч нуруул өгчээд хоёр гараас чанга гатгаад амьсгаа аваад гүцэт. Асаха биш. Окей, за бол. За таны хувьд бол 80 кг маш өнгөн байна. Дээшээ бол нэмэх боломжтой байна. Боломжтой байна гэж хэлж байгаа. Энэ бол одоо нэг талаараа тамирчдын хувьд тэвэлхтэй хажуудаа бас одоо тасалжуулагч багштай хамт дор хаяж одоо 2-3 үнэтэй хамт байхгүй ганцаараа ихэд бас ослтой тий. Ганцаараа ерөнхийд бол суулт ихэд бол маш хэцэлтэй. Хэцэлтэй тий. Тэмцэн дөр бол ерөнхийдөө одоо ингээд суулт ихэд бол 5-6 хүн хамгаа зогсдог байгаа. Тий. Тухайн тамирчин хүч алдах ч гэдэг юм уу тий. Ямар ч эрсдэл, ямар ч одоо биеийн хөдөлгөөн хийгдэж магадгүй магадaltaа шүү дээ. Ер нь бол хүн жин дээр бол хөнгөн жин дээр бол хүн бол тухайн жин аргалчч болно. Аргалаад бол өөр юм байна. Яг тулсан одоо хүн тийм үү одоо дээшээгээ орж үзээгүй жин дээр орж байгаа үед бол хамгаалалт бол зайлшгүй хэрэгтэй. За энэ бол бас өөрө тодорхой хэмжээний хамгаалалттай хамгаалж байгаа учраас бид бол айлгүй бас айгүй тийм хангасан юм төхөр юм шиг байна. За. Одоо яхав. Одоо 100 кг-д нэг 100 кг тийм 100 кг. Өөр пауэрлифтингийн спортын одоо тэмцээн зохиогддог одоо юу нь бол төхөөрөмж хийсгнүүд нь бол яг олон улсын стандарт. Яг л 20 кг тийм илүүчүүд бол 20 бол 20 байх хэрэгтэй. Стандарт тийм төхөөрөмжнөр зохион байгуулагддаг л ерөнхийдөө. Тэр одоо төгжээний хэлийг хүртэл тооцож тооцохгүй юу? Тэгнь төгжээ яг тухайн одоо хүн одоо тамирчин ямар жинг өргөж гэн тэр жинг бол 100% тооцно л гэсэн тооцож байгаа хэвээр байна. Бичлийн тамирчтай бол одоо ингээл хамгийн том дискнээс хавуулаад томороо ингээл явах тий. Хамгийн том нь бол 50 кг-ын дискүүд. 50-аас эхлэв. 50. Дараа нь 25 кг. Дараа нь 20, 15, 10. Тэгээд 5 кг. Тэгээд 2.5 нэг хил 500 грамм гэж явах нь шүү дээ. Тэгээд рекорд эвдэгдэхэд бол нэг хил 500 грамм удаар эвдэгддэг байгаа. Тэх бах тий. Дөрмийн хувьд бол хилээр нэг хилээр илүү эвдэнэ гэдэг бол хэцүү бах тий. Нэг хилээр илүү эвдэнэ гэдэг үү? Хоёр хилээр ч тий ер нь бол тий олон хилээр. Ер нь тэгэл рекорд эвдэж яах гэдэг чинь л тулсан чинь бол тавшул гэсэн. Тий. Нэг хил ч их вэ? 500 грамаар ч их вэ? Ерөнхийдөө тэгэл эвд тоог нь ахиулж байгаа эвдэж байгаа гэсэн шүү дээ. Тий. Харахад ерөнхийдөө их сүртмээр харагддаг л та ингээл амар том дискнууд ингээл игнэл явчихдаг тий. Миний хувьд бол одоо томоос ингээд жижигээр төөрхөө. Дэлхийд дээр бол одоо яг одоо пауэрлифтинг спортоор одоо зохиогч тэмцээнүүд бол Элеко гэдэг одоо Шведийн штанг, Ивонко гэдэг юм Америкийн штанг хэрэгжилж тэмцэн зохион бол. Тэр нь бол ерөнхийдөө дискнуудын хувьд бол арай нэнгэн болсон. Нэмгээ. Нэмдэ килограмм бол яг л яваа. Килограмм бол яг хэвээрээ бол нэгэн бас яг тэр одоо ингэ гэдэг хүн жингийн тамирчид бол харьцангуй хөнгөн жингийн тамирчид бодвол одоо их жинг өргөдөг учраас энэ гол нь өөрөө стандарт учраас голондоо дисэг нь багтахгүй учраас нөгөө дисэгний хэмжээ нь одоо өргөдөл тээ тийм нарийн бол нарийнс ч гэсэн байгаа. Нэг дискэнд биш нэг голонд бол олон дискээ их зариултаа үржилж байгаа гэсэн үг тийм. За. За энэ та нэг удаа сууж үзье тийм. За би ч одоо дээтл нэг явж явах үедээ 120-аар суучихсан. Одоо суугаад бодцсон. Сайн гэж шөө 80 кг суудаг шөө сайхан суучих. За. Хоёр үл чанг. Муруу чанг амсгаа үзэж таваад. Тэр суугаад. За. Оогой. Тэр таны хувьд бол эхэндээ 60-аас гайгүйсэн одоо хөнгөж эхэлж шүү. Ачаал чи нэмэгдээд ирэхээр өнөрөө эхэлж байгаа. Одоо ингэж нэмж явсаар гад хид дээр очиж нөгөө давталтаа оруулах ба. Ингээл өөрийнх нь даах хэмжээнд дээр очиод даах хэмжээнд дээр очиод түүнийгээ бол тэгэл давтаж эхэлнэ. Давтаж эхэлнэ. Тэгээ хүчний спортын давталтууд бол одоо бодибилдинг фитнес спортыг бодох юм бол хамаагүй харьцангуй бага тоотой, бага давталттай байдаг. Аа. Хүнд чингээр бага тоотой. Хүнд чингээр бага. Тэгжээж өрөнгөдөө болчинд бол хүчиг хөрөмтлөд хүчиг цуглуулдаг байна. Тухайн цуглуулсан хөрөмтлөсөн хүчээр бол хүн чинь нэг удаа нэг л удаа тэр хүчийг л цуглуулаад байна гэсэн. Аа, тэрнээс олон тоонд хийхтэй бол биш, ганц л удаа. Ерөөсөө тий, олон тоонд дөр бол хүч болчин тогтддог, тогтддог байна. Онцлог нь ерөөсөө л тэр спортын онцлог. За, за. Одоо таны хувьд ингээд харахад тасалжуулахад одоо хэр явахаар байна? Дээш нэмэхээр нь нэмэхэргүй нөө. Нэвлээ нэмж явахаар байна одоо. Нэмж явахаар байна тий. Хангалттай. Хөнгө өргөж байна гэсэн. За, тэгвэл
нэг нэг чөл нэг нэмэл тэгэл болё те 5 кг нэмээ 110 кг болгоё. За одоо за штанги бол одоо нэмээ 110 кг болсон. Доороос гээд халаад те 100-аас дээш зүгээр сонсоход л цэрдмээ сонсогдоод. Тэрээс. За одоо сайхан суудаг. Энэ суудаг хүмүүсийн хэд бол одоо юу гэдэг хүн чинь ингэ суудсмаа сэтгэлийн хүч гэдэг нэг юм бас байх хэрэгтэй баг те. Сэтгэл зүйн байдал. Тэрэс хүн өөрөө биеийн чадхаар байсан ч сэтгэлээр хүн өөрөө чадахгүй бол бас хэцүү байдаг тийм. Тэгээ ер нь бол тийм сэтгэл зүгээр бас би давхар бэлдсэн байх хэрэгтэй. Аа. Одоо тэгэл 100-аас дээш килограмм гэхээр л ивүү сонсогдож байна. Тэгэхээр тайд дэвд бол бэлтгэлээр 203 тийм. Тэгсэн мөртөөс сэтгэл зүйн хувьд нөгөө тэгээ өргөж үзээгүй ч юм уу. Одоо өмнө өргөж байгаа ч хүн санагдаж байсан бол дараа нь бол сэтгэл зүйн хувьд бол бас нэг жоохон тийм чирэх хэл тийм. Бодлол бол ороод ирсэн л байдаг л та. Тайд бол одоо энэ 200-аас дээш 300-аас дээш гэхээр л ер нь жоохон хүн санагдах уу. Юу 100 бол баг хөнгөн штий. Тэгэл тэр ихэд халаад 300 хүртэл халж байхад бол нэг асуудал биш л гэсэн. Аа. Тухайн ам бол яг тэмцээн дотор 3 оролтын дээр л одоо сэтгэл зүйн байдал араа нэг жоохон өөрчлөгдөв. Тэгэлтэй. За. Заасан дэмжлээ аваад. За. Тайр үлээд юуг нь эргүүлээд өгөө. За. Хоёр. Өөцөө. За. За хай хөл чанг нуруу чанг ирээд ийш амсаа гүйсд аваад амсаа дүүжээ. Оо бай. За. Таны хувьд бол энэ дүүг асуудалгүй сайхан татгаар байна. 110 кг-аар бол. Аа. Ингээд бол ингээ өнөөдөр та бол ингээд 110 та 3-аар 3-аар гаад дараагаар нь одоо зөвхөн тусад асуудыг нь хийж та ачаа нэг хараа. За тэгэхээр өнөөдрийн бэлтгэл бол ингэж одоо энэ дээр тоогоо давтаад тэгээд хэрвээ шаардлагатайг бол тоогоо багсгаж агшиж хэвээр байна. Шаардлагатай тийм. Нэг буулгаад болоод бас өмнө жин дээр давтчих болно. Навтчих болно тийм. Гэх мэтлэнгээр ерөнхийдөө пауэрлифтинг тамирчид бол хийх юм байна. Тавхиндээ зориулаад хувь сахиулгыг сургуулсан юм багш. За пауэрлифтингийн дэлхийн авраг. За дэлхийн одоо цагдаагийн олимпийн одоо авраг. Олон улсын хэмжээний мастер, цагдаагийн одоо ахлах тэслэгч. Алтан бага нь бол бас мэдээллийг хүргэж байгаа. Тэгээд өнөөдрийн тасалыг хэлсэнээр баярлалаа. Өдрийн сайн өнгөрүүлээрэ. Маргааш хичээлээр ирэх болцоо тий. Тэгээд за амжилт. За баярлалаа.